Энэ хөтөлбөрийг хамгийн гол үр нөлөөг нь бол би малчин гэдэг нийгмийн давхарга өөр түвшинд очих, өөрсөддөө итгэх, бид нар үйлдвэрлэдгийн, бид нар боддгийн, сэтгэдгийн, биднээс бас бизнес эрхэлж чадна, бид нар аж ахуйн нэгжийн одоо зохион байгуулалтанд орж чадна, бид нар одоо үр ашигтай менежмент, компани засаглалыг амьдрал дээр хэрэгжүүлж чадна гэдгийг одоо батлах хамгийн сайн боломж л гэж бодож байна. Малчин гэдэг нийгмийн бүлэг одоо нэлээн доор бараг шалан дээр нэр хүнд нь уначихсан нийгмийн үнэмлэмж тийм байгаа. Энэ цаг үед бол үгүй бид нар бол нийгмийн дундаж болон тэрнээс дээш давхаргыг бүрдүүлэх бололцоотой ийм баялаг бүтээдэг ийм нийгмийн давхарга юм. Бид нар бол одоо уншдаг, мэддэг, хөгждөг, хөлждөг ийм одоо нийгмийн бүлэг ээ гэдгээ тодорхойлж ингэж товойлгож гарч ирэх хамгийн гайхалтай боломж оо л гэж байна.